Сэтгэлийн дарахлаа нэвтрүүлэг. Сэтгэлийн дарахлаа нэвтрүүлгийг таны сэтгцэн эрүүл мэндийн боловсролд зориуллаа. Хөгшин залуу, хүүхэд томчууд, эрэгтэй, эмэгтэй ялгаагүй өдөр бүр цаг минут тутамд сэтгэл зүйн мэдрэмж асуудлуудтай тулгарч байдаг. Гагцгүй түүнийг мэдрэх, илэрхийлэх, цэгцлэх арга ухаан чадвар чухал юм. Сэтгэлийн өдөртөх дадал чадвартай болоход сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг танд туслана. Сэтгэл өвдвөл бие өвддөг. Сэтгэлийн үргэлж хэн баяр, баяр хүнийг тэнцвэл. Сэтгэл нь огтруу адил хэлбэр дүрсгүй, баригдах барьцгүй, харагдах бараагүйч таны цаг мөч бүрийн үнцэн аз жаргалын эзэн мэд оршдог. FM 104 Эрүүл Амьдралын Радио. Сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг. FM 104 Эрүүл Амьдралын Радио хүлээм сонсож байгаа бүх сонсогчид та өчиг мэндийг хүргэе. Та бүгдтэй л хавг гаргийн үдэш сэтгэлийн дархлаа нэвтрүүлгээ шууд хүргэдэг байгаа. Ингээд шинэхэн дугаараа хүргэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн маань зочноор Focus on the Family Mongolia байгууллагын захирал Гленик сэтгэл зүйч Хонгор Цол хүрэлцэн ирсэн байна. Танд ариун мэндийг хүргэе. За, нийт сонсогчид та мөн бас чамд ариун мэндийг хүргэе. За, баярлалаа. За тэгэхээр өнөөдөр та бүхэн ярилцах сэдв бол яг одоогийн цаг үедээ бас нэлээд уялдаатай мөн маш олон хүмүүсийн бас их одоо сонирхлыг татах үец олон одоо шалтгааныхаа бас тий учрыг олж мэдэж болох үец ийм сэдв байхаа гэж найдаж байна. Тэгээд нэвтрүүлгийг бас үзэгч сонсогчид маань эхнээс нь дуустал нь сонсоод сэтгэл зүйн одоо мэдлэг боловсролтой хувь нэмэр оруулаарэ гэж хүсэе. Манай радиогийн нэвтрүүлэг маань FM 104 Эрүүл Амьдралын Радио гэсэн Facebook хуудсан дээр бас лайв бичлэгээр тавигдаж байгаа учраас та бүхэн нөхөд үзэх боломжтой байгаа шүү. За тэгэхээр өнөөдрийн сэдв одоо шалтгаангүйгээр би өвдөх. За өөрөөр бас одоо сэтгэл зүйгээс үүдэлтэйгээр би өвддөг эмгэг гих зүйлийн талаар одоо ярилцах юм байгаамаа. Ер нь одоо тий сэтгэл хямрах, гонёглох, за тэгээд одоо сэтгэлээр унах ч юм уу ямар нэг одоо сэтгэл зүйн асуудлууд ер нь одоо хүний сэтгэл зүй гихгүйгээр бас бие мах бодит нөлөөлөж байгаа шүү хаа. Тэгэхээр эхлээд энэ эмгэгийг тайлбарлахаас өмнө сэтгэл зүй яаж хүний бие мах бодит нөлөөлдөг талаар та хэлж өгөхгүй юу? За тэлгэ ах уу. Юуны төрөнд одоо бидэнд байдаг хамгийн одоо нэг тэргүүний хэрэгцээ болвол амьд гарах гэдэг хэрэгцээ байдаг. Амьд гарах буюу аюулгүй байдал. Тэгэхээр бидний ямар нэгэн байдлаар аюултай нөхцөл байдал байшгүй гэдгийг тэр тохиог одоо бидний тархины амигдала гэсэн хэсэг ингэж бид нар тэр тохиог өгөөд тэгээд яадаг вэ гэхээр тэр үед мэдээж бид нар маш их айн, маш их төгшин, сандран тий. Тэгээд энээсээ болоод бид нар яг тухайн одоо аюултай орчин нөхцөл байдлаас одоо гарах тийм үйлдэл бидний одоо бэлтгэдэг аа. За тэгээд энэ маань болохоор бидний одоо тархины үйл ажиллагаа тийм ээ та шууд хамааралтай гэж ойлгож болно. Тэгээ өөрөөр хэлвэл яг тэр амигдала гэдэг хэсгээс бидэнд яг аюултай одоо зүйл болчих шүү гэдэг тохиог хүүд яадаг вэхээр энэ одоо гипоталамус гэдэг одоо тархины хэсгээс энэ үнчин тархинаас одоо бидний бүрний дэд булчирхаач гэдэг юм тийм энэсээ бид нар цаашаа яг даавар ялгараад энэ одоо кортизол гэд стрессин гормоныг бидний дотор ялгаруулдаг байгаа. Тэрнээсээ болоод яадаг гэхээр бид нар яг одоо зүрх дэлсэн тэ эсвэл одоо гар хүлэрн за цээжин дээр одоо юм дарж байгаа юм шиг санагдна. За эсвэл одоо нөгөө гүрэлцэх хөдөлгөөн
хоол боловсруулах идэрхтний үйл ажиллагаа нь бас хаад учрна. А тэгээд ихэр яадаг гэхээр нөгөө гидс өвдөж байгаа юм шиг санагдна. Яг энэ одоо биен дээр гарч байгаа өөрчлөлтүүд маань өөрөө яадаг вэ гэхээр нөгөө бид нар ямар нэгэн одоо аюултай нөхцөл байдалд орох үед сэтгэл хөдлөл тийм ээ хүчтэй сэтгэл хөдлөл үүсээд энэ бидний ямар нэг үе байдлаар үйлдэл хийхэд нөлөөлж байна гэсэн үг. За тийм учраас яаж байгаа вэ гэхээр энэ одоо аюултай нөхцөл байдлаас бид нар удаан хугацаанд гарч чадахгүй байгаад ах юм бол нөгөө зүрх судасны хүчтэй болох ч гэдэг юм уу тийм ээ. Эсвэл ямар нэгэн шалтгаангүйгээр үргэлж хоолоо тэр юм тэглэх. За энээсээ болоо хоол унд идэж чадахгүй байх ч юм уу тийм ээ. Эсвэл яадаг вэ гэхээр гидсний одоо хоол боловсруулах идэрхтэн шууд нөлөөлдөг стресстэй айцтай төвшөртэй яваад ах юм бол хүний нөгөө нэг хотоод хамгийн эхлээд бас өвддөг байгаа. За тэгээд эсвэл нөгөө толгоо одоо ямар нэгэн шалтгаангүй удаа хугацаанд өвдөг ч гэдэм үү. Энэ одоо зүйлүүд явдгаа гэсэн үг. Тийм. Тэгэхээр ялангуяа одоо жишээлбэл ямар нэгэн одоо хэцүү үйл явдал тухайн хүний амьдрал тохиолдох үед тийм ээ одоо аюултай. За одоо хоёулаа жишээ авъя тийм ээ. За жишээлбэл ингээд би гудамжинд явж байхад над руу нохоо дайрлаа гэж бод. Тэгээд би маш их айн тийм үү. Яна наваг хацчих уу даа. Яг тэр үед ингээд би нэг удаас нохоонд хөөгдчихсэн. Бүр ингээд сүрэг нохоо хойноос хөөгд. Тэгээд яг тэр үед би бүр амар цохтагаад яг тэр үед ингээ нөгөө зүрхийг амарч гарах гэж байгаа юм шиг бүр ингээ амар айд сандраад тэгээд яг аюулгүй одоо нэг байрны орцонд ороод аюулгүй гэсэн мэдрэмж авах үед би тэр одоо нөгөө зүрх дэлсэх байдал маань 30 минутын дараа хэвийн байдалтай эргээд орсон. А хэрвээ одоо тухайн айлгаж байгаа одоо аюултай нөхцөл байдал тухайн хүн ингээ байгалах юм бол яах вэ? Нөгөө бие махбодонд энэ нөлөөлж эхэлнэ гэсэн үг. Явандаа энэ эхлээд бас сэтгэл зүйд нөлөөсөн гэх юм. Маш их айцтай, төгшөөртэй тийм ээ. Ийм нөхцөл байдал байна гэсэн үг. За харин одоо бодит аюултай нүүр тулах үед хүнд бол нөгөө айх мэдрэмж үүсэж байгаа л хэвийн үзэгдэл тийм ээ. А гэтэл нөгөө бодит бус одоо аюултай нөхцөл байхгүй байхад яг аюултай нүүр тулж байгаа юм шиг үргэлж ингээд санагдаад ах юм бол энэ төгшүүр үүсэж байна гэж ойлгож байна. Одоо жишээлбэл би ингээд гудамжаар явж байгаа ч гэсэндэ над руу нохоо дайраг байхад зүгээр ингээд нөгөө гүлэг өйсөн ч хамаагүй нохоо харангуут өмнө намайг яг энэ хатчихсан да гэдэг нөгөө одоо аюултай гэдэг тохио ингээд тархинд гарч ирэх үед би яадаг вэ гэхээр цухтаа над руу дайраг байх чинь тий. А тэгээд яадаг вэ өмнөх нөгөө мэдрэмжүүд айдас гэдэг мэдрэмж надаа ингээд төрөөд а тэгээд тэр одоо зүйлээсээ би гарч чадахгүй байн ингээд намайг энэ нөгөө надаа саад болоод ах юм бол энэ төгсч гинэ гэсэн. Тийм тэгээд ийм байна тийм үү. А за тэгээд бас хүний одоо сэтгэл зүйг хамгийн их өвдөгдөг зүйл юу байдаг вэ гэхээр бас харилцаад. Тэгэхээр ямар нэгэн одоо нөгөө хүчирхийлтэй харилцаанд байх тийм ээ. А эсвэл бол ээж аав нь хүүхдээ одоо үл хайхрах эсвэл маш их одоо хяналт одоо өндөртэй тийм одоо аав ээжтэй тийм зөвхөн одоо өөрсдийнхөө шаардлагыг биелүүлэхийг шаарддаг хүчилдэг хүүхэдтэй одоо ерөөсөө нөгөө өөрөөр нь байх боломжийг олохгүй ч гэдэм үү тийм энэ нөхцөл байдал ч гэсэн тухайн хүүхдийн дотор үргэлж нөгөө стрессинг гормон аюултай гэдэг нөгөө тохиолд тархинд ирэх үед стресстэй гормон байнга ялгарч идэг гэсэн үг. За тэгээд энэ яадаг вэ гэхээр нөгөө бие махбод өвдөх гол суурь маань болж байна гэсэн үг. Тэгээд тухайн хүн нөгөө энийг мэдхгүй байдаг учраас эмнэлэгт очоод онш одоо нөгөө тодруулах гээд маш их шинжилгээ өгдөг. Гэтэл шинжилгээний хариу нь болохоор одоо сөрөг гараад идэг. Ямар ч эрүүл гараад идэг. А гэтэл нөгөө бие нь өвддөг. А энэ өвдөл нь бол яг баашилж байгаа хэрэг биш. Энэ яг бодит өвдөлтэй идэг. Мэдрэгдээд идэг. Тий. А тийм учраас нөгөө нэг хүүхдийн үед яадаг вэ гэхээр одоо юмнаас маш их айх, сандрах тийм ээ маш их одоо стресстэй бас болдгоо гэсэн үг байхгүй юу. Тэгээ зөвхөн хүүхэд гэлтгүү том хүнд ч гэсэндээ яг адилхан шинж тэмдэг илэрнэ л гэсэн үг. Тэгэхээр сэтгэл зүй гэдэг маань одоо хүний биед ийм их зүйлийг тий мэдрүүлж нөлөөлдөг байх нь гэтэл бид болохоор биеэ илүү их ингээд тий гараа зүсээд цус гарах ч юм уу эсвэл шалбарт одоо юу гэдэг чинь халтарч унаад өвдгөө ингээд өвтгөхдөө тэрэндээ илүү их ингээд тий өвдөд ээ на
гэдэг хэрнээ сэтгэл зүйн өвдөд байхад тэрийгэ тоохгүй цаашаа хав дараач ч юм уу яваад идэг штэ. Тэгэхээр энэ бас их чухал зүйл байх нэ гэдгийг өнөөдрийн нэвтрүүлгээр илүү их ойлгож авах байхаа. А одоо жишээлбэл би өвдөхөөр сэтгэл дагаад өвддөг. Эсвэл бол хүн ингээ стресстэй гонгилхаар төрөнтэй хэлсэн одоо нөгөө хотоод хамгийн түрүүнд өвддөг гэдэг шиг тий. Сэтгэл зүйн өвдөхөөр бас одоо би өвддөг. Энэ хоорондын одоо салшгүйг хамаар л байх шиг байна л да. Тэгэхээр зэрэг аль нь илүү одоо тий аюултай юм бэ? Юун дээр нь илүү бид нар одоо анхаарах хэрэгтэй юм бэ? Юуг дунд нь одоо хайчаад ч юм уу тий анзаарахгүй орхиод байгаа юм бэ гэдэгтэр. Тэг энэ хоёр маань өөрө харилцан хамааралтай зүйлтэй. Одоо жишээлбэл төрөлхийн одоо өвчтэй ч юм уу, хөгжлийн бэрхшээлтэй ч юм уу, тийм одоо хүмүүсийн хувьд тийм ээ. А би одоо эргэтэн дотоо ч юм уу ийм одоо хүмүүсийн хувьд мэдээж хэрэг сэтгэлээр одоо унах хямрах энэ зүйл бол хэвийн одоо тий байдаг. А гэтэл нөгөө талаараа сэтгэл өвдөх үед бас би өвдөд өгдөө шүү дээ тий. А энэ маань болохоор одоо судалгаагаар бол бас батлагдсан зүйл байгаа. Өөр хэлбэл сэтгэл зүй одоо сэтгэл зүйн одоо шалтгаанаас болоод би өвддөг. Тэгэхээр би өвдөж байгаа шалтгааны 90% нь сэтгэл зүйгөө шалтгаалдаг гэж одоо үзээд байгаа тийм ээ. Тэгэхээр энэ юутай холбоотой вэ гэхэлэр тухайн одоо бүр бас нөгөө хин хөвлөд байхаас эхлүүлээд тухайн одоо ихийн одоо сэтгэл зүйн тэр сэтгэл хөдлөлийг хүүхэд маань ихсээрээ дамжуулж одоо бүр мэдэрдэг гэж үздэг. А тэрнээсээ болоод одоо жишээлх юм бол ихэн одоо хүүхдтэй голох ч юм уу тий эсвэл одоо хүсээгүй жирэмслэл байх ч юм уу энэ үед бас хүүхэд тэрийг мэдэрч одоо сэтгэлээрээ мэдэрдэг. А ингэснээр одоо бие нь бас өвчтэй болох одоо тохиол байна гэсэн. Энэ бас тархины одоо тархины хөгжилд шууд нөлөөлдөг. Аа. Тийм тэгээд зөвхөн ихэнх хөвлөд байхаас гадна одоо төрсний дараа ч гэсэн дээ тухайн хүүхдийн нөгөө хэрэгцээнд нь одоо ээж нь хангалттай тэрийг ингээд мэдэрч хүлээж аваад хариулт хийхгүй болвол хүүхэд маань дотроо ямар зүйлийг мэдэрдэг вэ гэхээр маш их шанална. А шанална явандаа болохоор айдас түгшүүр болно. За айдас түгшүүр үүсэх үед нөгөө хоёлоо бие махбодын дээр гарах өөрчлөлтүүдийн талаар ярилцсан тийм ээ. А тэгээ сүулдэ энэ нь уур хилэн болж эхэлдэг. Өөр хилэл хинт ч тоогдоогүй хайрлагдаагүй гэсэн мэдрэмж энэ хүний дотор ингээ үүсчихэр тухайн хүн энийг одоо санахгүй байсан ч гэсэндэ би энэ одоо суур одоо өвчнөнтэй болдог аа гэсэн үг. А тэгээд үрвсэлт бас энэ би энэ одоо үрвсэлт маш их одоо мэдрэмтгий болдог. А тэгээд тархлын системд энэ нөлөөлдгөө гэсэн үг. Тийм учраас одоо өвчнө өртөмтгий хүүхэд болох ч юм уу. За би физиолог болон сэтгэл зүйн хөгжил нь бас хоцрогдолтой болдог гэж ойлгож байна тийм. А тэгэхээр нөгөө энэ одоо нөгөө суур одоо хоёлоо тий хоёр хүний харилцаанд үүсэж байгаа тэр сэтгэл хөдлөл мэдрэмж гэдэг зүйл байна тий. Хэрвээ одоо хин нэг хүн намайг анхаарат, хин нэг хүн намайг сонсоод миний одоо хэрэгцээнд хариу үйлдэл үзүүлж яхам бол надад таатай сайхан мэдрэмж төрн тийм үү. Өөртөө бас ихтгэлтэй болно гэдэг юм уу. Гэтэл надтай хин нэг хүн муухай харилцаалч юм уу тий. Намайг доошинд хийгээл, намайг сонсохгүй, ойлгохгүй байгаад ах юм бол тэр хүн дотроо маш их шаналн, өөртөө ихтгэлгүй болно, өөрийгөө дорд үзэн тийм ээ. Ингэснээр амьдрал одоо утга учиргүй санагдна, одоо амьдрах урам ихтгэлгүй болно ч гэдэг юм уу тий. Энэ үед яадаг вэ гэхээр дагаад би өвдөж эхэлдэг. За тэгээд яадаг вэ гэхээр одоо жишээлбэл хинч өөрийг нь одоо сонсдгоо ойлгодгоо нэг хүн байлаа гэж бодъё л доо. Тэгэхээр маш их ганцаардн тийм үү? Ганцаардаа зөвхөрн. Зөвхөрөөд ирэхээр яадаг вэ гэхээр маш их одоо сөрөг бодолд автагдаж эхэлдэг. Сөрөг бодолд автагдаад ирэх үед яадаг вэ гэхээр нойрг болж эхэлдэг гэж. Нойронд нь нөлөөлөх нь. Нойронд нь нөлөөлнө тийм. Тэгээд ирэхээрээ бас яах нь энэ бие махбодтой сэтгэл зүйн одоо энэ хямрал нь нөлөөлж байна гэсэн үг шүү дээ тий. Тэр хүний зөвхөн бие махбодд өвч үүсгээ зогсохгүй тэр хүний одоо танин мэдхүй буюу бодолд нөлөөлж байна. Тэр хүний бас үйлдэлд нөлөөлж байна гэж ойлгож байна. Тэгэхээр энэ сэтгэл зүй гэдэг маань ерөөсөө тухайн хүний 90%
бүрдүүлдэг гэж бүр бас үздэг. Биеийн өвчний бас 90% бүрдүүлдэг. Тэгэхээр илүү их анхаарах хэрэгтэй, илүү аюултай зүйл нь сэтгэлзэн өөр болчиход байна шүү дээ, тийм. Яг үнэ. Тэгэхээр нөгөө нүдэнд ил харагдахгүй сэтгэл хийдэг чинь ингээ нөгөө бариад авах хэрэгтэй байх. Тийм, эргэтэн байхгүй учраас хүмүүс ингээд магадгүй тэрийг нэг чухал биш ч юм уу. Тэг өвдсөн ч гэсэн сэтгэл өвдөөд шаналх үед тэрийг яг өвдөөд baina, шаналаад baina, надаа хэцүү baina гэдгийг хүлэн зөвшөөрөхийг хүсдэггүй. Аль болох одоо өгөөсгдөг. Цогтаадаг тийм. Тэрнээс цогтаадаг. Тэр нөгөө сэтгэлийн өвдөлтөөс хүн аль болохоор цогтаадаг. Гэтэл яадаг вэ гэхээр энэ маань өөрөө яваа яваанда тэр хүний бүхэл бие физиологи тэр хүний нөгөө амьдрах урам итгэл мотивац бүх зүйл хамгийн ихэр нөлөөлдөг хүчин зүйл байдаг байхгүй. Тэгээд тэр хүн үндсэндээ би идэрхтний хувьд эрүүл сарвал байсан ч гэсэндээ яг л нөгөө одоо хөгжлийн бэрхшээлтэй хүн шиг юу ч хийж чадхаа болдог. Тэр хүн хичнээн боловсралтай байна уу? Хичнээн мөнгөтэй, байр суртай байна уу? Сэтгэлзэн өвчин хинийг ч ялгадгүй. Тэр хүн нэгэнт л сэтгэл нь өвдөд тэрийг ингээ ангаагаагүй утах юм бол тэр хүний ерөөсөө нөгөө бүр одоо сэтгэл гутралд аваачаад амиа хорлоход хүргэдэг. Ерөөсөө л сэтгэлзэн энэ асуудлаа тоохгүй явах юм бол амиа хорлолтоор төгснөөл гэж ойлгуулчихсан юм шүү дээ. Ер нь л тэгэж ойлгож байна. Хамгийн одоо хүнд нөлөө нь. Тэгэхээр нөгөө биеийн өвдөлтөөс илүү сэтгэлийн өвдөлт нь тэр хүнийг өхөлт хүргэдэг гэж ер нь ойлгож байна. Тэгвэл шаналаад байгаагаа бид нэр мэдэхгүй ч юм уу сая ингээл цогтаагаад байна гэж шүү дээ. Ер нь ингээд сэтгэл зүгээр тодорхой хэмжээгээр хямрах энэ асуудал гарахад тэр үед хамгийн түрүүнд одоо юу их хэстэн бэ? Магадгүй цус гарлаа гэхэд хуруу нийлийн тавад боочжин тий. Тэрэн шиг анхны тусламж нь юу байх вэ? Хамгийн одоо анхны тусламж юу вэ гэхээр тухайн одоо үед надад ямар мэдрэмж ямар сэтгэл хөдлөл төрж ийн гэдгийг би байгаар нь хүлэн зөвшөөрөөд илэрхийлэх нь чухал. Одоо нэг хүнтэй маргалдлаа, муудлаа тийм үү. Тэгэнгүүт тэр хүнд гомдцсон ирнэ. Би гомдохгүй байна. Эсвэл одоо эцэг гэх нь маш их юм дарамттай, харилцаатай байх үед те дийлэнхтэй хүмүүс юу гэж хардаг. Өө хайр нь одоо дотроо хална гадна гэдгийг ээж аа маа намайг одоо хүртэл сайн хүн болгоо хүмүүжүүлсэн байна. Надад ямарч нөлөө байхгүй гэж байгаа мөртлөө ингээд сонсохоор баг байхад намайг маш их зодддаг байсан, намайг элдв янзаар хилдэг байсан гэ тэ. Тэр үед тухайн хүүхдийн сэтгэл маш их шархална, маш их одоо гомдно, тонино штэ. Гэтэл тэр зүйлийг хүлэн зөвшөөрдгөө. Яагаад гэвэл тэр нь маш их тэр хүнд нөгөө өвдөлтийг өгдөг байхгүй. Сэтгэлээр маш их унгаад үнэхээр намайг хайрлж хүлээж авах тэр ястай хүмүүс нь надад муухай хандаад тахлаар яадаг вэ гэхээр тэрийг нөгөө хүлэн зөвшөөрч хэцүү санагдчих. Хэцүү санагдаад аль болох тэрийг ингэж нөгөө өнгөлөн далтал хийх юм уу? Үгсгэлд ирээд идэг. Ингээх тусам үгсэх тусам яадаг вэ гэхээр энэ нь тэр хүнийг улам илүүх дотроос нь идээлүүлж сэтгэлийн одоо нөгөө төгшөөх гутралд оруулах гол юм маань болж идэг байхгүй. Тэр хүн өөрөө тэгтээ тэрийг анзаардаг уу тийм ээ. Тийм. Тэгэхээр нөх хүлэн зөвшөөрөл гэдэг маш их чухал байдаг. Тэгээд дийлэнхтэй нөгөө хүмүүс одоо сэтгэл санаа хямралтай ч юм уу тэр зүйлээ шийтгэх гэж оролдож байгаа арга нь юу байдаг гэхээр ямар нэгэн байдлаар эерэг зүйлийг бодох. Эерэг одоо нөгөө боталтай байх гээд эргээгээд нөгөө сэтгэл хөдлөл, эмоц өөрийнхөө нөгөө бодол тархиараа ингэж нөгөө дарах гэж хичээдэг. Гэтэл энэ хизээч нөгөө үр бүтээлтэй зөв шийдвэр байж чаддгүй байхгүй. Эрэг зүйлийг бодох яг хөө мэдээж хүн бодож болно л доо. Гэтэл тэр хүний сэтгэл хөдлөл, сэтгэл зүйн байр байдал нь сөрөг байгаад байл хизээч эрэг зүйлийг бодно гэсэн юм байхгүй. Зүгээр шийдээгүй байх нь шүү дээ. Тийм, шийдээгүй. Зүгээр нэг хуурамч одоо маск зүүж хатаа адилхан байдаг байхгүй юу. Тэгээд хүмүүс ингэ бодоод байдаг нэг сөрөг бодол нь л намайг сөрөг зүйлийг мэдрүүлээд сөрөг зан үйл хүргээд байна гэж ойлгоод байдаг. Гэтэл яг үндэ тийм биш. Би хямарж байгаа учраас сөрөг зүйлсийн талаар бодож эхэлдэг. Одоо жишээлбэл би нэг хүнд гомдлоо. Надад маш хэцүү байна. Надад шаналж байна те. Би гунжийн тэнгүүт шүн нь юу гэж боддог гэхээр арайч те тэр хүн намайг ингэж тахтай яад юм бэ? Би үнэхээр энэ хүн намайг ингэ ботчлоо. Энэ хүн би ингэж хэлсэн учраас энэ хүн надад ингэж хандж байна гэдэг юм уу? Ингээд нөгөө
одоо ургуула бодонгууд тэгээд тэр хүний зан үйл нөлөөлж эхлэв. Тэр хүн нэгэнт гомдсон учраас яадаг вэ? Зүрж өнгөртөө мэдлэхгүй дараагийн өдөр тийм зайгаа байрнач гэдэг юм уу. Үйлчлэрээ гомдсон гэдгээ илэрхийлээд нь шүү дээ. Гэхдээ тэрийгэ илэрхийлэхгүй яваад ах юм бол өөрөө улам илүү шаналаа, сэтгэл санаагаараа унлаа л гэсэн үг. Одоо ингээд жишээлбэл хин нэгэн хүнтэй үерхэж найзалж ила гэж бодъё тийм үү. Тэгээд нөгөө хүн магадгүй одоо орхилооч гэдэг юм уу. Тэх үед мэдээж надад маш их шаналгаатай, маш хэцүү шүү дээ. Тэнгүүт зарим хүмүүс яаж ханддаг хэр үгүй би зүгээр над би гомдоог бай. Муугаа харуулчлахгүй. Тийм би яагаачгүй энэ надад нөлөөлөхгүй байх гих тусам нөлөөлдөг. Тий, тэгэхээр нөгөө хүлэн зөвшөөрөл гэдэг маань маш их чухал. Одоо тэгээ нөгөө хүмүүс ингэ доош хүлэн зөвшөөрөн гэхээр одоо яах вэ? Ойлох уу? Эсвэл тэгээ шаналал байна гэсэн үг үү? Хэлнэ гэсэн үг үү? Тий, одоо хүлэн зөвшөөрнө гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр үнэхээр сэтгэл зүйн хувьд би хямарч байна, надаа хэцүү байна. Үнэхээр уйлмаар агаа сайхан уйлж болно. А тэгээ энэ сэтгэлээ хин нэгэн хүнд хуваалцах хэрэгтэй. А тэгэхгүй ганцаараа нөгөө энэ одоо дотроо шаналал заваад ах юм бол энэ байдлаасаа гарч чаддгүй байхгүй. Тийм тэгээд нийтлэг бас хүмүүсийн нөгөө сэтгэл санаагаа тайван байлгах хэрэглээд байгаа арга нь болохоор яг нь сүүлүүд ингээ анзарч байгаа зүйл хүмүүс маш их йог одоо бясалгалт бас их явж байна. А тэгээд яадаг вэ гэхээр яг тасал хөдөлгөөний талаасаа одоо гүнзгий аимсгаа авахч гэдэг юм уу те. А энэ талаас бол тухайн хүний сэтгэл санааг тухайн үедээ нэг өргөөд тайшраад байгаа юм шиг угаасаа санагдуулна. Угаасаа нөгөө гүнзгий амьсгаа авах амьсгалын дасгал шүү дээ. Амьсгалын дасгал энэ техник за өөр дээр илүүх одоо төвлөрөх, дотоод хүн дээр төвлөрөх гэдэг маань энэ маань ингээд тархинд бас ингээд одоо нөгөө серотонин ялгаруулахад гол нөлөөлдөг хүчин зүйл мөн үгүй л мөн. Тухайн үедээ тайшрна үгүй л тайшрна. А гэхдээ тэр нөгөө сэтгэлийн шаналгаа одоо тэр гол нөгөө үнцгийг олохгүй байна гэсэн үг. Тэрийг ангааж байгаа хэлбэр биш. Тийм учраас хэсэг хугацаанд гайгүй болсон ч гэсэн буцаад нөгөө шаналгаа зааварна гараад ирдэг. Тэгээд тэр хүнд нөгөө дахиад нөгөө сөрөг зүйл бодоход хүргэн сөрөг зан үйл хийхэд нөлөөлөд эхэлнэ гэсэн үг. Тийм учраас тэгээд яагаад нөгөө йог бясалгал тэр нөгөө уг шалтгааны одоо үндсийн тэгээ үүсгэгчийн эмчилж чадахгүй байна гэхээр тухайн хүн одоо юу гэдэг юм одоо йогийн одоо нөгөө бясалгалаар болвол зарим нэгэн одоо бясалгалт юу гэж үздэг гэхээр за дотоод нөгөө нэг одоо сөрөг бодлоо сөрөг мэдрэмжээ бүгдээрээ хаослыч гэдэг юм уу те одоо тодорхой ингээ хаослы сөрөг зүйлийг бодохгүй бай гэдэг тим одоо философи бас явж байдаг. А сэтгэл зүйн талаасаа энийг харахаар яадаг вэ гэхээр тухайн хүн нөгөө тэрийг үгүйсгэж байгаа нэг хэлбэр болчих. Төрөний нөгөө хүлен зөвшөөрхийн эсрэг байх нь шүү. Эсрэг болоод ирдэг. Тэнгүүт нөгөө хүн чи харин ч яадаг вэ гэхээр одоо би махадын өвдөлтийг үүсгээд за сэтгэл санаа улам нөгөө хямрал хүргээд байх гол зүйл нь байх нь шүү дээ тий. Тийм байна. Тийм. Тийм учраас Америкт жишээлбэл нөгөө яг юм йог бясалгалд явж байгаа одоо хүмүүс одоо хорт хавдар тусах магадлал илүү өндөр байна гэсэн судалгаа хүртэл байдаг байхгүй юу. Тий. Тэгэхээр энэ маань өөрөө нөгөө сэтгэл зүйн талаасаа одоо яг аль хэсэг нь илүүх нөгөө зөрчил үүсгэдэг үгэ гэдгийг ойлгох нь маш хэрэгтэй байдаг. А сэтгэл зүйн хувьд нөгөө яг төрөөд байгаа тэр нөгөө айдас, төгшүүр, тэр зүйлдгийг нүүр тулаад, тэрийг хүлэн зөвшөөрөөд, а тэрийг яг байгаар нь илэрхийлж гарах үед тэр хүн шин мэдрэмжийг авна. Шин зүйлийг бодож эхэлнэ. Өөр хэлбэл эрэг мэдрэмж, эрэг зүйлийн талаар бодоод эрэг зан үйлдэл хийнэл гэсэн үг байхгүй. Гаргалгаа нь ерөөсөө хүлэн зөвшөөрөх байх нь шүү дээ. Бас нэг зүйл нь одоо ер нь хүмүүс бас тэгдэг шүү дээ. Эрүүл байгаа юм шиг санагдчих байгаа ч гэсэн тэг хүн хизээч ер нь өөрөө би яг 100% эрүүл хүн гэж ер нь нөр бардам хилдэг хүн цөөхөн байха. Ямар нэг зүйл өвчтэй байх үедээ ингэх үедээ гэдэг тийм айц хүн болгонд байдаг болов уу гэж бодож байна. Тэгээ ингээ миний эргэн тойрны хүмүүс дондч байдаг. Шинжилгээ өгөөч гэхээр юу гэж ч гарчих юм бэлээ. Яшиг яшиг өөхгүй балич гэдэг юм уу тий. Ерөөсөө ингээ шинжилгээ өгдөггүй. Эсвэл ингээ эмлэхт очихоос айдаг. Ингээ ерөөсөө бие үзүүлэхээс айдаг. Энэ ер нь хэрэг хэвийн зүйл юм бэ? Тэгэхээр тодорхой хэмжээгээр нөгөө юу гэдэг юм одоо биеийн хэрэг өвдөд тэгээд тэр хүн биеийн өвдөх юм бол мэдээ санаа зов нь штэ тэгээд эмнэлэг тандах хэвээр тийм үү ямар нэг юм болохоо байчих гэд тэ тэгээд
одоо нөгөө шинжилгээ өгөөд шаардлагатай эмчилгээг бол хийлгэн штэ тий. А тэгэхгүй одоо юу гэдэг би энэ өвдөд байхад ямар нэгэн байдлаар одоо хүнд онш сонсоод би бүр илүү хямарчин ч гэдэг юм уу. Тэгээд нөгөө халгаад яваад байх юм бол яг ямар шалтгаанаас болоод тий явахыг хүсэхгүй байна гэдэг тэр нөгөө шалтгаан нэг бас олох хэрэгтэй л дээ. Тий. Тий. Тэгээд а тодорхой хэмжээгээр нөгөө нэг энэ нь нөгөө нэг яг бас төгшүүрийн одоо шалтгаантай байж болно гэсэн үг. Ямар нэгэн байдлаар одоо би ингээд яг одоо надтай тулсан аюул биш байсан ч гэсэндэ ингичгүй дэ тэгчгүй дэ гэж бодоод тэр нь санаа завж байгаа л энэ бол төгшүүр гэж хэлсэн шүү дээ тий. Тэгэхээр нөгөө яг боддоор одоо юу гэдэг эрэг гэж гарааг байхад яана эрэг гарчих юм биш үсттэй гэж бодоод тэр нь төгшөж санаа завж байна гэдэг чи өөрөө төгшөж байна гэсэн үг байхгүй. Сэтгэл зүйн хувьд ер нь бол жоохон төгшөөртэй байна гэж ойлгож байна. Төөр төгшөөртэй байна л гэсэн үг. Тэгэхээр тэрнээсээ болоод лайгаад очихгүй ч юм байна л. Тэр сэтгэл зүгөө эхлээд одоо хинж сонсох нь байна тий. Аа бас нэг зүйл нь одоо нөгөө бие чагнах тухай би бас асуумаар санагдаад байна л да. Аа бие чагнадаг хүмүүсийг битээ ингээд тий өвчин ирээд бие чагнаад байж гэж загнадаг. Эсвэл бол бие чагнах нь зөв ч юм шиг тий. Одоо өөрийгөө илүүх бид нэр анзаарч мэдэх нь зөв ч юм шиг нэг юм хоёр ойлголт яваад байна л да. Тэгэхээр энэн дээр жишээлбэл өнөөдрийн тав дээр ярилцсаж байгаа сэдв одоо нөгөө шалтгаангүйгээр бие өвдөх тий. Сэтгэл зүгээс үүдэлтэй бие өвдөх эмгэг гэдэг байгаа бүр сэтгэл зүйн юм эмгэг байдгаа гэдэг. Тэгэхээр энэ бие чагнах тухайд та юу гэж хэлэх вэ? Тий. Тэгэхээр нөгөө одоо яг нөгөө өвчин тусаагүй байж одоо ингэсэн юм шүү дээ энд арай ингэсэн юм шүү дээ одоо би нэг 25 дор туссан юм шүү дээ гэдэг юм уу те коронавирус би яг туссан юм шиг байна гэ те яг тэрэндээ болоод ингээ халуураад ч юм уу халуураад байгаа юм шиг санагдаал эсвэл ингээл нэм бактери миний биед орсон байгаа юм шиг санагдаал энэ тэр хүнийг одоо айдас төвшүүрт автуулаад ах юм бол ер нь бол нөгөө төвшүүртэй байна л гэсэн үг л те а тэр төвшүүр нь болохоор ямар нэгэн өөр зүйлээс болж одоо санаа зовж байгаа стресс дүүлж байгаа зүйл тэр хүний дотор байх магадaltaй. Тэрийг болохоор нөгөө биен дээрээ одоо нөгөө ямар нэгэн өвчин тусчих юм шиг гэж одоо хандчих талтай гэсэн үг. Тий. А нөгөө нэг зүйл нь болохоор юу вэ гэхэлэр бодтой яг би өвддөг. А саяныг бол илүү төвшүүрийн одоо нөгөө хам шинж та шинж тэмдэг байгаад байна шүү дээ. А хойлонгийн ярьж байгаа зүйл болохоор юу вэ гэхээр үнэхээр тэр хүний бие өвддөг. А гэхдээ шалтгаан бие махбодын талаасаа биш сэтгэл зүйн талаасаа байдаг гэж ойлгож болно. Тийм шинжилгээ өгөхөөр биеийн зүгээр гараад идэг. Гэтэл бие нь өвдөд идэг юм одоо тэр талаар ярьж байгаа шүү дээ тий. Тэгэхээр одоо яг ингээд тийм хүмүүс юу яадаг хэрэг багалзуурал дээр юм тэгэлдчихэд идэг учраас бүхэл юм идчих чадахгүй байдаг ч гэдэм юм. Эсвэл гар нь байнга хүлрэх. За зүрх нь байнга ямар нэг юм гинт ингээл зүрх нь ингээл тий хурд хурд нь дэлсэх ч гэдэм юм. А эсвэл байнга ингээд нөгөө хотоод нь хямрах. А тэгээ хоолоо сайн боловсруулах чадахгүй байх гэдэг юм уу. Энэ бол нөгөө яг бодит өвдөлтүүд байдаг. Яг тэр хүн үнэхээр мэдрэгддэг. Одоо толгоо нь өвд. А тэгээд толгоо одоо нөгөө тархи одоо үзүүлэнгүүд зүгээр гараад идэх мэдрэлт үзүүлэхээр бүх юм зүгээр тархины одоо үйл ажиллагаа хийв юм байна ч гэдэг юм уу. Кисэн хэрнээ толгоо нь өвдөд идэг. А энэ муухаар ерөөсөө дарагддггүй. А тэгээд хүмүүс яадаг вэ гэхээр дахин шинжилгээ өгдөг. Эсвэл өөр өөр имлэг дээр өөр өөр имж дээр очихчлаа гэл тийм. Тэнгүүд мэдээж зарим нэг одоо имжнэр болвол илүүх ангаах талаас хараад энэ юм шүүстэй, тэрний юм шүүстэй гэл нөгөө янз янзын юм уулгаад идэг. Гэтэл энэ нөгөө сэтгэл зүйн шалтгаантай гэдгийг бас нөгөө одоо зарим нэг мэдрэлийн имжнэр бас сайн мэддэг. За одоо чиний шинжилгээ нь зүгээр байна. Одоо сэтгэл зүйчдэр очио гэж болвол явуулдаг байхгүй юу. Тэгээд энэ хүмүүсийн хувьд яадаг вэ гэхээр нөгөө би энэ зүгээр ахад маш олон эмүүдийг ууч эхэлдэг одоо нойрны юм шиг тийм үү те гизний зүрхний юм гээл ингээл нөгөө харин ч нөгөө эрүүл байгаа бие олон муутгах одоо тийм алхам хийж ин гэсэн үг. Дээрээс нь маш их цаг хугацаа шаарддаг. А төдий чинь нэгээр нөгөө сэтгэл зүйн өвчин улам хүндэрдэг
Тэгээ хүндэрсэн шатандаа болохоор яг сэтгэл заслын эмчилгээнд дэр ирдэг байхгүй. Тэгвэл яаж ялгаж мэдэх вэ? Одоо жишээлбэл яг жинхнээсээ яг өвдөд байгаа тийм мэдрэмж өгөөд нь шүү дээ. А гэтэл яг өвчтэй хүнд ч гэсэн яг адилхан тийм мэдрэмж төрж байгаа тий. А тэгвэл магадгүй юу гэдэг чинь зүрх нь яг үнэхээр өвдөд зүрхний эмчэд очоод үзүүлэхэд зүрх нь асуудалтай гарч болох уу? Сэтгэл зүгээс шалтгаалаад яаж ялгаж мэдэх вэ? Энэ яа үнэхээр яг биеийн одоо тий шалтгаантай өвчин байна аа эсвэл энэ нь сэтгэл зүйн шалтгаантай биеийн өвчин байна гэдгийг ялгах нь. Тийм тэгэхээр хамгийн түрүүнд одоо бие чинь завьурлаад одоо тий байх юм бол мэдээж эмнэлэгт очиж шинжилгээ өгөх хэрэгтэй. Хэрвээ шинжилгээгээр одоо сөрөг гарчаад байхад эрүүл гэж гарчаад байхад таны бие өвчин хэвээрээ бол ерөн сэтгэл зүйчтэр очих хэрэгтэй байна гэдэг мессеж их шууд авах хэрэгтэй. Аа тэгээд хэрвээ одоо анзаарах юм бол бид нэг ингээд нэг эмчтэр очиад юунаас олоод одоо би одоо зүрх судасны өвчтэй болчихов ч гэдэг юм уу ингээд асуухаар одоо стрессээс болоод ер нь бол стрессийн шалтгаантай одоо тий маш олон өвчнүүд үүсдэг учраас стрессээс болсон байх магадaltaй гэж аюу хилдэг шүү дээ. Одоо жишээлбэл жирэмсэн эмэгтэй байлаа гэж бодход бас л яадаг вэлээ тий. Одоо тайл болох стрессээ баг байлгах гэхгүй бол одоо өөрийн чинь бий болоо урагт нөлөөлнө шийд юм уу гэж хилдэг. Тэгэхээр ер нь бол тий стрессийн шалтгаантай тэр маань бий болсон байх магадaltaй. Хэрвээ тийм бол эмчилгээ хийлгээд одоо зүрх чинь бол хэвийн үйл ажиллагаанд буцаад орох ёстой шүү дээ тийм үү. Гэтэл эмчилгээ хийлгээд яг одоо анагаах талаасаа ямар нэгэн өвчин байхгүй байсан ч гэсэн өвдөд л ах юм бол за энэ сэтгэл зүйн шалтгаантай юм байна гэд стресс одоо ямар нэгэн төвшөр готрал байна уу гэдгээ үзүүлэхийн тулд одоо сэтгэл зүйч сэтгэл засвар сэтгцэн эмчэд хандах хэрэгтэй л гэсэн үг. Сэтгэл зүйн шалтгаантайгаар ингэж өвдөж байгаа энэ эмгэх нь хэдий хэр хугацаанд ч юм уу тий үргэлжлээд байвал гэдэг ер нь тавтамжийн үед яагаад үүсдэг юм бэ? Магадгүй стрессээс үүдэж байна. Та стрессээ багсах гээд стрессээ багсгасан хэрнээ л ахаад өвдөд ээжч болно шүү дээ тий. Эсвэл хүн нөгөө өөрийгөө бас сэтгэл зүгээ одоо хэвэн байна уу, асуудалтай байна уу гэдгийг одоо ойр ойрхон шинжчих юм уу байхын тулд яг вэ? Хугацааны үед жирийн одоо стресстэй ч юм уу байх үед бол биинд ингээд саяны одоо үйл явц болоод буцаад хэвийн байдалтай оронгууд буцаад одоо нөгөө тайван байдал байна гэсэн үг тийм. Аа тэгээд ирэхээр би бол хэвийн ажиллаж эхэлнэ. Аа гэтэл яг нөгөө аюултай нөхцөл байдалд боيو хүчирхийлтэй орчин сэтгэл санааны үед байнгын шаналтай байнгын одоо тэг ойрцтныхын хүн одоо удаа дараа нас барсан ч гэдэг юм уу эсвэл одоо ямар нэгэн амьдрал нь хэцүү зүйл тохиолдол тэр зүйлтэй ингээд шаналгаатай байнгын удаа хугацаанд яваад байх юм бол энэ нь бие махбодн дээр илэрч гардаг гэж ойлгож болно. Тэрнээс биш хэвийн байх үед байнгын одоо сэтгэл зүйн хэвийн байхад биеийн одоо байнга өвднө гэсэн үг бол биш байх нь шүү. Тэгэхээр удаан хугацаанд сэтгэл нь шархлаад сэтгэл нь эмзэглээд явсан хүн дээр энийг одоо ангаах ямар нэгэн зүйл хийхгүй болвол энэ нь биеийн дээр илэрч гарч ийна л гэсэн. Ангаах эмчилгээнт тэгвэл юу вэ тий? Энийг өөрөө ангааж бол чадахгүй юм шиг санагдлаа. За сэтгэл зүйчид ч юм уу ингээд тий сэтгэл зүйн одоо газар очлоо гэхэд хэрхэн одоо эмчилдэг вэ? Ер нь эмчилгээ хэр үр дүнтэй байдаг вэ? Бас эмчилгээнд тухайн хүний тий одоо өөрийнх нь оролцоо амьдралын хэмээ яаж нөлөөлөх вэ? Одоо яг нөгөө тэр хүний биед болон зан үйлд илрээд байгаа тэр шинж тэмдгүүдийг бол эми эмчилгээгээр дарах боломжтой. Одоо жишээлбэл нойр гутаад олон хоног нойр гутчих юм бол за нойрны юм уух ч гэдэм үү тийм. А эсвэл бол төгшөртэй гутралтай байгаа тохиолдолд яг нь тэр одоо серотонин ч юм уу за өөр мэдрэлийн одоо системжүүлэгчийн одоо тэ антидепрессан гэж хэлдэг л тэ эмийг уугаад тухайн үед одоо тайвшрах ч гэдэм үү эсвэл ямар нэгэн тэр нэг сөрөг бодолд автаад байх үед одоо энд зориулсан юм бас уух ч гэдэм үү ингээд тухайн үед энэ бол намжиж болно. Гэтэл суур нөгөө сэтгэл зүйн шалтгааныг нь эмчлэхгүй байх юм бол дахиад давтагдана гэсэн. Тухайн шинж тэмдэг тухайн үед дарагдаж байгаа ч гэсэндэ сэтгэл зүйн нөгөө нэг одоо шалтгааныг нь эмчлэх байх нь шүү дээ. Энэ нь юу вэ гэхээр сэтгэл заслын эмчилгээ.
Тэгэхээр сэтгэл заслын эмчилгээнд тэр хүн давхар явах ёстой гэсэн. Зүгээр л одоо юу гэдэг юм эмчилгээгээр ингээд намжчлаа гэж бол бас бодож болохгүй байна шүү дээ. Тэгэхээр нойргүдээд ингээд нойрны юм уугаад дараад явж болохгүй гэсэн үг ахна тий. Тэгээд давхар нөгөө сэтгэл заслын одоо эмчилгээнд хамрагдах хэрэгтэй. А тэгээ яадаг вэ гэхээр сэтгэлийг нь одоо засаад гэдэг юм уу яг сэтгэл нь одоо ангаагтад ирэх үед тухайн хүний бие махбодын хөвчлөлтүүд байх болж эхэлдэг. Тэгэхээр нөгөө шилтгаангүйгээр нөгөө толгой нүвдөдсөн бол болно, тэр хүний хоолой дээр юм тэлэлсэн бол болно, гар нь хүлрхөө болно, зүрхэн дисгэ болно ч гэдэг юм уу. Энэ нөгөө биеийн хөвчлөлтүүд нь аяндаа байх болдог. Гэтэ яг тухайн үед маш их хэцүү саадтай байгаад ах юм бол мэдээж төрөний хэлсэн эмүүдэр бол тухайн үед бол одоо шинж тэмдгийг арилгаж бол болно л гэсэн үг л дээ. Аа нэг зүйл нь төрөө та бас нэвтрүүлгийн эхэнд хэллээ нөгөө өвчнөд амархан өртөх гээд идэг маш дархлаа султай болчдгоо гэд тээ хүүхэд ээжийн хөвлөд байхдаа одоо ингээ мэдэрсэн тэр айдас мэдрэмж нь эрүүл мэндэд нь бас нөлөөлдөг гэсэн тий. Тэгэхээр нөгөө эмзэг хүмүүс гэдэг шүү дээ. Ер нь их амархан өвчин тусч гад байдаг юм аач гэдэг юм уу. Би ер нь их өвчлөмтгийгэл байнга дархлаагаа дэмжээл байнга тий. Бүтээгдэхүүн юм уугаал жоохон толгойн өвдөнгүүт нь гис толгойн юм уучдаг ч юм уу ингээд нөгөө эмийн хэрэгцээ ихтэй хүмүүс ер нь одоо тий сэтгэл зүйн үед ямар нэг асуудал байдаг болов уу? Яах ёстой юм бол тэр хүмүүс. Ерөөсөө нөгөө тухайн хүн сэтгэл зүгээ эмчилгээний тулд энэ имээр ангаах гэж оролддог. Энэ бас нэг эмгэг явчдаг байхгүй юу? Өөрөө одоо нөгөө өөрөө өөрийгөө эмчилж ангаах гэж болчдөг. Одоо зарим хүмүүс ингэдэг шүү дээ. Эмчтэр очиог өмөртлөө өөрийгөө оншлоод энд өвдөнгөд ямар ч хамаагүй юм аваад уучин дээ. Эсвэл ингэ өөрийгөө тарчдаг ч гэдэг юм уу? Ийм хүмүүс байдаг. Тэгэхээр энэ хүмүүсийн хувьд бие эмчил одоо эмчилгээд байгаа юм биш. Цаад нөгөө сэтгэл зүгээ бие махбодын одоо нөгөө эмээр эмчилгээч оролцож байгаа нэг хэлбэр байдаг. Цаанаа болохоор айдас төвшөр энэ хүний дотор байна л гэсэн үг. Тэгээд насан туршдаа энийг тэгээд амьдраад байгаа насан туршсан хүмүүс мөш их байдаг шүү. Тийм. Тэгээд энэ тэр хүн тасал болчдаг. Тэгээд нөгөө нэг хэмжээндээ хизээч нөгөө одоо байхгүй улам илүү юм улам илүү тариа тариулна хүнд одоо нөгөө антибиотик хийлгэн ч гэдэг юм уу те тэгээд энэ нөгөө тасал бас болчтой тэгэхээр ийм одоо хүмүүсийн одоо self medicate хийн гэж хэлдэг байхгүй англи хэл дээр өөрийгөө одоо нөгөө имээр имжлэх гэж оролдох гэтэл энэ нөгөө цаад уушлтгаан сэтгэл зүйтэй холбоотой нэг нөгөө чи стресстэй нөгөө чи төвшөртэй гутралтай байгаа үедээ өөрийгөө ангаах гэж нэг оролдож байгаа хэлбэр байдаг байхгүй тэгвэл бид нар одоо тий сэтгэл зүгээрээ өвдө тэгээ тэрнээсээ болж биеэ өвтгөөд ингээд ер нь тэр чигээрээ ингээд тээ би сэтгэлээ өвтгөөд байхасаа урьдчилан сэргийлэхийн тулд яах хэрэгтэй вэ? Өдөр тутамдаа юун дээр бид нэр анхаарах хэрэгтэй вэ? Тийм тэгэхээр нөгөө хүн болгон ямар нэгэн хэцүү нөхцөл байдал ч гэдэг юм уу бидний бие махбод ч одоо сэтгэл зүйн хувьд ч гэсэндээ тархлаатай байдаг аахгүй. Тэрийг хүн болгон даван туулах одоо зарим хүмүүсийн хувьд бол ингээл тэрэнд бол амархан давж гардаг. Зарим хүмүүсийн болохоор давж гарч чадахгүй байдаг. Тэгээ энэ юутай холбоотой вэ гэхээр ямар одоо эцэг гэхийн харилцаанд өссөн, ямар одоо нөгөө сэтгэл зүйн хувьд ээж автагаа ойр татна харилцаатай байсан уу, үгүй байсан уу гэдэгтэй шууд холбоотой байдаг. Тийм. Тэгэхээр за энэ талаар ярих юм бол бас хоёул ингээ нилээ удаа цаг болох учраас тийм. Тэгэхээр тухайн хүнийг нөгөө амьдралд одоо ямар нэгэн одоо саад бэрхшээл, бартаа, хэцүү зүйл тохиолдох үед энийг даван туулах чадвартай болох нь маш чухал гэж үзээд байгаа шүү дээ. Багаас нь тийм. Энэ одоо сэтгэлийн хат гэж яриад. Энэ ямар үед бий болдог вэ гэхээр тухайн хүүхдийг одоо сэтгэл зүйн хувьд ээж нь маш сайн мэдрээд тэр үед нь хамт байгаад сэтгэл зүйн хувьд дэмжлэг үзүүлж исэн хүүхдүүдийн хувьд бол тэр саад бэрхшээлийг давах тэр сэтгэлийн хаттай болж өсдгөө гэсэн. Тэгээд дээрэс нь тухайн хүүхдэд нөгөө өөртөө итгэл одоо байдаг учраас альва зүйлийг маш сайн хийж гүйцэтгэж чаддаг. Тэгэхээр тэр хүн амжилттай амьдрах бас гол их үндэс нь болж ийна л гэсэн. За тэгэхээр бүр багаас нь хүүхдүүд
хүүхэд байхаас нь энэ одоо тий сэтгэл зүгээ яаж зөв илэрхийлэх үү гэдгийг нь сурах нь шүү дээ. Нас биед хүрсэн хүмүүс яах вэ? Нэгэнт нас биед хүрчихсэн тэгээд магадгүй ингээд сэтгэл зүйн асуудлаа тий тулгамдж байгаа асуудлаасаа болоод биеийн зовирлж байгаа ийм хүмүүс бас нилээдгүй байгаа хэл та. Аха. Тэгэхээр бас нэг зүйл маань юу гэхээр одоо нөгөө зарим хүмүүс итгэж чаддгүй. Итгэж чадахгүй учраас ойртод нь харилцааг үүсгэж чадахгүй байдаг. За энээсээ болоод өөрийнхөө нөгөө сэтгэл дотор байгаа мэдрэмж, бодол санааг яг байгаар нь илэрхийлж хүмүүст ярьж чаддгүй. Тэгээд энээсээ болоод одоо өөрийнхөө сул талыг нуудаг ч юм уу, өөрийнхөө амьдралын ямар одоо өөрөөрөө байж чадахгүй байдал хүрээд ирэхээр хүн сэтгэл зүйн хувьд бас хямарч эхэлдэг байхгүй юу? Тэгэхээр яах вэ гэхээр хэрвээ яг хүнд итгэж чадахгүй, ойртод нь харилцаа хин нэг үнтэй үүсгэж чадахгүй, найз нөхөд байхгүй, гэр бүлийнхэн да ярьсан чи гэр бүлийнхэн сонсч ойлгодгүй, ийм тохиолдолд сэтгэл зүй хямрах, уур хцартай болох, айц төвшөрт автах гол хүч нөхсөн болж үйдэг байхгүй. Тийм учраас үнэхээр тийм хүн байхгүй бол мэржлийн сэтгэл зүйч, сэтгэл заслын эмчилгээнд хамрагдаа. Тэгэх юм бол энэ зүйл чинь өөрө идэгрэх боломжтой. Сэтгэл гэдэг чинь өөрөө бас айгүй гоё тий. Одоо идэгрэх бүрэн боломжтой байхгүй юу? Мэдрийн тархич өөрө пластик шин чанартай. Тэгээд ирэх юм бол тэр хүн илүү сайхан өөдрөг амьдралын ихтгэл одоо амьдралд итгэх итгэл найдвар нэмэгдэн, тэгээд ирэхээр нөгөөний бүтээмж нэмэгдэн, ажлын гүйцэтгэл сайжрна гэд одоо амьдралын чанар нь мэдээ сайжраад ирнэ л гэсэн үг байна. Итгэл дээр нэг зүйлийг би танаас ахаад асуумаар санагдлаа. Одоо жишээлбэл урд нь ингээд ямар нэгэн байдлаар яг бие дээрээ ингээд те гимтэл авсан хүн байлаа гэж бодъё. Юу гэдэг чинь гараа хугалж исэн ч юм уу те, эсвэл автомашины осолд ороод тэр нөгөө машин барихтай айдаг те, машин барихаа болчихсон ч хүмүүс байна. Машинтай холбоотой зүйл гарч ирэнгүүт айдаг, түрүүн нөгөө нохоноос айдаг шиг те. За эсэргээрээ эсвэл хамгийн их одоо нөгөө хүндэлж хайрладаг хүн нь итгэлийг нь алдчихаар ахад хүнд итгэхээ болчихсон. Энэ хоёрын одоо те хаширлцсан ч юм уу ингээд шархалцсан биз штэ. Ийм асуудалтай хүмүүс итгэж чадахгүй яваад байгаа ш те. Тэгэхээр итгэж чадахгүй байгаа нь одоо яаж шийдэх вэ тэр? Аха. Тийм тэгэхээр эн одоо нөгөө одоо ямар нэгэн аваар осол болох үед энэ нөгөө тухайн хүний сэтгэл зүйд маш их мэдээж нөлөөлнө шүү дээ. Зарим хүмүүсийн хувьд бол өөртөө ингээд түрүүн хэлсэнтэй сэтгэл зүйн дархлаар гарчдаг. Зарим хүмүүс гарч чаддгүй байнга одоо хардар зүгдлэг нөгөө босын явдлын талаар байн бодоод ах. Яг адилхан машин хажигвар нүгрэх нөгөө нэг босон бүх үйл явд бодогдоод ах юм бол энэ нь болохоор нөгөө одоо аваар ослын дараах стрессийн эмгэг гэд болоо явчдаг. Энэ асуудлыг бас шийдэх хэрэгтэй гэсэн. Тэгээд түрүүн яг тийм одоо хин нэгэн хүнд итгэжсэн чинь ингээ итгэл алдраад тий өөр хэсэгт хүмүүст итгэж чадгаа болчдаг. Хэрвээ ийм байгаа бол бас л тухайн анхны нөгөө нэг тэр харилцаандах одоо тэр байдал миний сэтгэл санаанд хүнд цохилт болж нөлөөсөн байна гэсэн. Тэрнээс болоод энэ нь миний одоогийн одоо харилцааг үүсгэх гэхэд саад болоод байна шүү дээ. Тэгэхээр эхний харилцааны асуудлыг шийдэх хэрэгтэй гэсэн. Хэрхэн шийдэх вэ? Хэрхэн шийдэх вэ гэхлээр тухайн үед төрсэн бас нөгөө мэдрэмж, сэтгэл хөдлөлөө байгаар нь илэрхийлэх, гадагшлуулах хэрэгтэй. Зөвлөгөө авч болох нь тийм зөвлөгөө авч болно. Тэгээд ирэх юм бол хүн болгон миний итгэлийг даахгүй гэдэг тэр нөгөө мэдрэмж бодол тэр хүний дотор байхгүй болоод буцаад хүмүүст итгэж эхэлнэ. Нөгөө хүн болгоныг яг байгаагаар нь хүлээж авах хэрэгтэй гэж яриад идэг штэ тий. Дахин давтагдчихгүй гэд нөгөө манайхан бол эсэргээрээ харьцуулаад идэг штэ. Бараг одоо тий юу залуучдын үед юу гэдэг чинь миний анхны хайрыг гүцэхгүй ч гэдэг юм уу. Ингээ харьцуулт хийгээл дандаа нэг тийм харьцуулсан жишээгээр хүнтэй ингээ нэг харьцах гад идэг штэ тий. Энэ бас буруу хандлага болов. Тий яг нь ер нь бол нөгөө тухайн хүний амссан туршлага нь тэр хүний альва зүйлийг яаж хүлээж авах уу хандах уу гэдэг шууд нөлөөлдөг байхгүй тий. Тэгэхээр эргэгээл нөгөө хуучин одоо ямар нэгэн харилцаан дээр тий авсан тэр одоо сэтгэл хөдлөл мэдрэмж тэр юу байсан гэдэл ингээ олоод явах шаардлагатай болчдөг тий. Тэгэхээр тий
За, яриад байвал хоёулаа цааш өргөчлөөлсөйл яриалах нь гэж сэдвээсээ хазаа. За, тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгээр маань ер нь бол одоо сэтгэл зүй өвдөх юм бол хүний бие яагаад өвддөг юм бэ тий? Дээрээс нь бас ингээд байнга өвдөд байгаа хэрний оншлогдохгүй байгаа тэр өвчний цааш шалтгаан нь сэтгэл зүй гэж байдаг юм байна. Яаралтай сэтгэл зүйн одоо тусламж аваач э гэдэг зүйлийг өнөөдрийн одоо нэвтрүүлгээр үзэгч сонсогчд маань мэдэж авсан болов уу гэж бодож чинь. Тэгээд маш үн цэнтэй хэрэгтэй мэдээллийг ок ата тий үндсээр нь бүр ингээд доороос нь эхэлж ингээд тайлбарлаж хэлж өгдөг танд бас маш их баярлаа. Аа. За бас намайг ураад бас энэ сэдвэр бас хоорондоо сайхан ярилцах боломжийг олгосон танаа хамт олонд бас баярлалаа. Аа. За маш их баярлаа. Тэгэхээр сэтгэлийн дархлааны нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Магадгүй та бүхэн нэвтрүүлэгтэй холбоотой санал хүсэлтээ одоо илгээхийг хүсвэл манай радиогийн 7011 тэгдэр утас руу холбогдож болно. Нэвтрүүлгийн маань зочинтой магадгүй холбогдоод Focus on the Family Mongolia байгууллага маань яг сэтгэл зүйн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг тийм гэр бүлд чиглэсэн ийм одоо байгууллага байгаа учраас бас холбогдоо зөвлөгөө мэдээлч гэсэндээ авч явуулна. Та бас байгууллагынхаа холбогдох хуцсыг хэлээд өгөөч. Дээрээс нь нэг зүйлийг би асуухаа мартчихчих. Одоо яг нөгөө цар тахлын үед тий хүл хорой тогтоочихсан хүмүүсийн хувьд яг та бүхэн өнөөдрийн яриад байгаа нөгөө айдас төгшөөр бүхэл зүйл мэдрэгдсэн нэг юм хэцүү үе байна л та. Тэгэхээр энэ үед ч гэсэн тий бас сэтгэл зүйгээ тогтвортой байлгахад та нэг зөвлөгөө хэлж өгөөч. Тий хамгийн чухал зүйл юу вэ гэхээр яг нөгөө тухайн одоо коронавирусыг яг өөрөө тусцсан юм шигээр хүлээж аваад одоо би энэ ингээ хямралч юм уу хэцүү болоод ах юм бол энэ нөгөө төвшүр байна гэж ойлгож болох нь вэ тий. Тэгээд хит их одоо санаа зовж төвшнээсээ болоод хүмүүс одоо 2 минут гараагаад 20 минут угаадаг ч юм уу тий. Эсвэл л гэрээ ингээд бүр өдөрт 5-6 цэвэрлдэг ч гэдэм юм. Хүмүүс шижиглэв. Усанд орохдоо 1 цаг ордог ч гэдэм юм. Ингээд нөгөө зан үйл нөлөөлж эхэлдэг. Мэдээж хэрэг бид нар хамгаалах хэрэгтэй. Хамгаалж байгаа. Тэгээд мэдээж хэрэг нөгөө өөрийнхөө нөгөө өөрт одоо хэрвээ санаа чинь зовж гин үү тийм одоо байх юм бол энийг нөгөө хуваалцах гэр бүлийнхэнтэй ойрдныхантай маш сайхан хуваалцах хэрэгтэй. Тэгээ өөрсдийнхөө одоо өдөр тутамдаа стресс ядаргааг яаж тайлдаг вүлээ тэр аргуудаа бүгдийн сайхан хэрэглэх хэрэгтэй. Тэгэхээр ерөөсөө бидний мэддэг хэрнээ хийдэггүй зүйлүүд байдаг аахгүй юу? Тэр юу вэ гэхэлэр ерөөсөө сайн унтаж амрах, за дэлгэцийн хэрэглэгийг багасгах, энэ ягаад гэхээр эргээд нөгөө төгшөөр сэтгэл готрол хүргэдэг зүйлүүд байдаг аахгүй юу? Тэгээд чанартай хоол унс идэх, дасгал хөдөлгөөн хийх энэ зүйлүүд маань бас орчдөг. Уг нь ал биднээсээ яг л сайн мэддэг хийж болохоор амархан зүйлс нь шүү дээ. Тий, амархан зүйлсүүд байгаа тий. Тий, тэгээд яг оо манай байгууллагын хувьд гэх юм бол манайх одоо сургалт хөтөлбөр гэр бүлүүдийг дэмжихтэй олоос тэрждэг сургалт хөтөлбөрүүд байдгаас гадна бүх насныхан таансан сэтгэл зүйн зөвлөгөө, цаслын үйлчлэгийг хийдэг байгаа. За тэгээд энэ талаар илүү их мэдээлэл авахыг хүсвэл 88 83 43 43 гэсэн хуудсанд холбоо бариарай гэж хүсвэн. Дээрээс нь бид нэрээ утахгүй гарын авлаг гарах гэж байгаа. Одоо яг энэ хямраллын үед хүмүүс сэтгэл зүйн хувьд хэрхэн дархлаатай байх вэ гэдэг анхан шатны одоо гарын авлагыг бас бид нар гаргаж байгаа. Одоо тэгээд бас энэ гарын авлагыг авахыг хүсэж байгаа хүмүүсээс манадтай холбогдоод бас авах боломжтой. Тэгээд гэр бүлэрээ энэ одоо үед илүү их ямар цагуудыг гарах ёстой вэ? Гэр бүлийг дэмсэн бас маш сайхан одоо зөвлөмжүүд бас дотор нь орсон байгаа. Тэгээд нөгөө сэтгэл төвшөөр хэрвээ ингээд үүсэж байгаа юм бол ямар шинж тэмдгүүд хүүхдэд илэрдэг вэ гэдэг юм уу? Тэр бүгдийг бас дотор нь багтааж өгсөн байгаа. За тэгвэл маш гоё одоо нийгэмд хэрэгтэй гэр бүлүүдэд мань хэрэгтэй зүйл хийж байгаа та бүхний ажилд амжилт хүсье. За маш их баярлалаа. Танаа хамт олонд бас амжилт хүсье. За баярлалаа. Нэвтрүүлэг маань энд хүрээд жинхнээсээ өндөрлж байна. Сунгаад нэлээд удаа хугацаанд ярилцлаа. Та бүхэн бас нэвтрүүлгийн давталтын дугаарыг эрт 7 хоног болон энэ амралтын өдрүүдэд FM 104 эрүүл амьдралын радиогоор сонсох боломжтой. Мөн манай радиогийн Facebook хуудаснаас нэвтрүүлгээ үзэх тусгалцыг имэн сайтаас нийтлэлээр унших боломжууд байгаа шүү. Анхаарал хандуулан сонссон, сэтгэл зүйн мэдлэг боловсралтад цаг гаргасан бүх сонсогчдод та маш их баярлалаа. Сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг. Сэтгэлийн дархлаа нэвтрүүлгийг та
таны сэтгцэн эрүүл мэндийн боловсролд зориуллаа. Хөгшин залуу, хүүхэд томчууд, эрэгтэй, эмэгтэй ялгаагүй өдөр бүр цаг минут тутамд сэтгэл зүйн мэдрэмж асуудлуудтай тулгарч байдаг. Гагцхүү түүнийг мэдрэх, илэрхийлэх, цэгцлэх арга ухаан чадвар чухал юм. Сэтгэлийн өдөрдох дадал чадвартай болоход сэтгэлийн дархлаа нэвтрүүлэх танд туслана. Сэтгэл өвдвөл бие өвддөг. Сэтгэлийн үргэлж хэм. Баяр, баяр хүнийг тэнцвэл. Сэтгэл нь огтргүй адил хэлбэр дүрсгүй, баригдах барьцгүй, харагдах бараагүйч таны цаг мөч бүрийн үнц, аз жаргалын эзэн мэд оршдог. FM 104, Эрүүл амьдралын радио, сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг.